За, сайн байцгаана уу. За, би өнөөдөр та бүхэндээ морь уях эрдмээсээ хуваалцъя гэж бодсон юм аа. Манай аав бас ер нь морь уядаг хүн байсан. Тэгээд одоо та бүхэндээ морь уядаг эрдмийнхээ талаар хуваалцъя. За, одоо аавыг бол одоо уяхад Тэгээд аа болтноо, тэгээд дараас дүнтаа уяхын номхон. Аа, тэгээд одоо ер нь бол одоо даарыг боллоо. Тэгээ чинь тэгээд даага уяхад ер нь ингэж уяна, буруу уяна, зөв уяна гэсэн юм ер нь байхгүй. Хүн өөр өөрийнхөөрөө л ер нь уячихвал зүгээр гэж боддог. Дахиад бас та бүхэнд даага уях бас өөр уяаны даага ер нь ингээд бас ер нь ингээд тоон биш бас ингээд уяж зүгээр. Байхгүй. Сохордохгүй бас сайхан юм бас юм байна. Та бүхэндээ ийм нэг хоёр уяа ингээд танилцуулах гэсэн юм аа. За.